Дунд хэсгээс эхлээд өнөхөр цай ялцлаа. Тэгээд цаашгаа яг ажилхан нөгөө юунаас эхэлсээр субтенергээс эхлээд ингээд репрессээ яваад ажилхан материал дуусахгаа болохоор энийг болоод репресс хийгээд цаашлаг авахгүй ах гэж үзтэнтэй. Тэгээд бас өшөө зөндөө ажил байна. Тэгээд энэ хэсгүүдээ нэг болгож яг цул болгож ингэ сайхан үргэлжлүүлэх. За баярлалаа тавтан. Одоо яа надад дуусахгүй юм. Тэгээд дуусахгүй. Сүхэт одоо нөгөө амжаагаа уучлаас системээр хийх пресс болох нь бол тэгээд дуусахгүй. Яг нэг цаг болчихлоо шүү дээ. Яг бүх зүйлээ гарээд тавьж байгаа юм.